Улсын хурлын дэд дарга улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас улсын хурлд өргөн мэдүүлсэн мөзийн тухай хуулийн төслийн үзэл баримтлалын талаар та бүхэнд танилцуулж байна. Манай улсад орчин цагийн мөзий 1924 онд байгуулагдсан бөгөөд өнөөдрийн байдлаар төрийн өмчийн 12 мөзий, орон нутгийн өмчийн 24 мөзий үйл ажиллагаа явуулж байна. Монгол улсад мөзийн үйл ажиллагааг соёлын тухай болон соёлын өвийг хамгаалах тухай хуулиар ерөнхийдөө зохицуулж, соёлын асуудал хариуцсан засгийн газрын гишүүний баталсан дүрм журмын хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа нь олон асуудлыг шийдвэрлэхэд ихээхэн төвөгтэй байна. Эдгээр баримтчгууд нь мөзийн өмнө холгомдоод байгаа хөрөнгө оруулалт, үйл ажиллагааны зохион байгуулалт, салбар дундын түншлэл, техник технологийн хөгжүүлэлт, хүний нөөцийн хангамж, гадаад харилцаа зэрэг асуудлуудыг шийдвэрлэхэд бэрхшээл тулгарч байна. Ялангуяа мөзийн үндсэн үйл ажиллагаатай нэгт уялдаатай байдаг байгаль, соёл, боловсрол, шинжлэх ухааны салбарын хууль тогтоомжийг шинчлэх хүрээнд мөзийн үйл ажиллагаатай холбоотой зохицуулалт тусгагдлгүй орхигдсоноос мөзийн нийгмийн хөгжилдөх оролцоог хангах, өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, эдийн засгийн өрөг бөөжийг нэмэгдүүлэхэд бодит бэрхшээл учруулж байна. Иймээс Монгол улсад мөзийн үйл ажиллагаа эрхлэх эрхцэн үндсийг бий болгон мөзийн өмнө тулгумдсан асуудлыг шийдвэрлэж, тогтвортой хөгжих боломжийг бүрдүүлсэн эрхцэн орчин бий болгохоор энэхүү хуулийн төслийг боловсруулад байна. Мөзийн тухай хуулийн төсөл нь анхлагч хуулийн төсөл бөгөөд 6 бүлэг 19 заалттай мөзийн үйл ажиллагааны эрхцэн үндсийг тодорхойлж, хууль тогтоомжийн давхардал, хийдлэг арилгах, холбогдох хууль тогтоомжтой уялдуулах, мөзийн тогтвортой хөгжлийг дэмжихэд чиглэгдэх бөгөөд дараах харилцааг зохицуулахар тусглаа. Үүнд хуулийн төсөлд хуулийн зорилт, хуулийн үйлчлэг хүрээ, хуулийн нэр томьёо, музей хэрхэн байгуулах, музейн үйл ажиллагааны чиглэл, үзүүлэлт, дэглэлт, үйлчлэгээний төлбөр, музейн сан хөмөргийн төрөл, бүртгэл сан хөмөргийг бүрдүүлэх, сан хөмөргөөс хасалт шилжүүлэх хийх зохицуулалт, музейн аюулгүй байдлыг хангахтай холбоотой зохицуулалт, музейн ажилтан сан хөмөргчийн талаар болон музейн ажилтны ёс зүйн хэм хэмжээ, музейн үйл ажиллагааны тавих хяналт хариуцлагын асуудлыг тус тус тусглаа. Хууль батлагдсан гарснаар өмчийн болон олон хэлбэрийн музей байгуулагдаж, түүх, соёлын хөдлөх, дурсгал зүйлс болон соёлын үнэт зүйлсийг хадгалж хамгаалах, сурталчлах үйл ажиллагааны цар хүрээ, үйлчлэгээний чанар хүртээм сайжирч, музейн нийгэм эдийн засгийн өрөө гож нэмэгдэх боломж бүрдэнэ. Мөн соёлын өвийг хамгаалах, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхтэй холбоотой Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ хэлцээрийг үндэсний хэмжээнд хэрэгжүүлэхэд чухал түлхэц болно. Түүнчлэн мөзийн үйл ажиллагааны зохион байгуулалтыг боловсронгуй болгох, мөзийн шинжлэх ухаан тань мэдэхгүй боловсролын салбарт гүйцэтгэх үүрэг нэмэгдэх, иргэдийн музейгаар үйлчлүүлэх хандлагад иргэн нөлөө үзүүлж, мэдлэг үйлдвэрлэх, түгээх орон зай хөгжих суурь тавигдаж үзэж байна. Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ мөзийн тухай хуулийн төслийн үзэл баримтлал, хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэрлэж өгөхийг хүсэж байна. Баярлалаа.